өдрийн 4.11 уулзалтанд нэгэн зочныг бас авчирсан байгаа. Ингээд та бүхэндээ зочноо танилцуулахыг хүсэж байна. За энэ бол 2009 онд ардсан намтай гадаадд байгаа монголчуудыг сонгох эрхийг баталгаажуулах асуудлаар гэрээ хийж байсан сайн баяр байгаа. За одоо бол удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. Тэгэхээр 2009 онд байгуулж байсан тэр гэрээ өнөөдөр ямар түвшинд хүрсэн бэ гэдэг асуудлаар сайн баяр та бүхэнд мэдээлэл хийнэ. За ингээд сайн баяр. Нийт сэтгүүлчтэй олон телевиз үзэж байгаа нийт иргэдэд энэ өдрийн халуун мэндийг хүргэе. За энэ жилийн сонгуул бол маш онцлог болж байна гэж би хувьдаа үзэж байгаа. Юу гэхээр яг 4 жилийн өмнө энэ өдөр гадаад суу монголчуудын захин мөртэй холбоог төлөөлж бидний хэсэг нөхөд Арс намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэт даргатай санамж чиг үйлж байлаа. Энэ юу вэ гэхээр 1990-ад оны арчлаас хойш гадаад суу монголчууд өөрсдөө үндсэн хуулиар олгогдсон сонгох эрхээ эдэлж чадлагүй 2009 он хүртэл явсан. Ингээд ерөнхийлөгч тухайн үед одоо нэр дэвшигч ерөнхийлөгч одоогийн захиагийн элбэг дорж байгаа бид биеэр уулзаж гадаад суу монголчуудын сонгох эрхийг сонгуулийн хуулиар баталгаажуулж өгөөч гэж хүсэл тавиад хэрв сонгох юм бол энэ эрхийг баталгаажуулж сонгуулийн хууль нэмэлт өөрчлөлт оруулж өгнө гэсэн амлалтыг нь авсан юм аа. Ингээд хамтарсан гэрээ санамж чигт гарын үсэг зурж исэн. Тун сайхан 4 жилийн дараа энэ өдөр би бахалтаар хэлэхэд Арс нам бол амлалтандаа үрлээ. Тухайн үед нэр дэвшигч байсан захиагийн элбэгдэж амлалтандаа урж гадаад байгаа монголчуудыг сонгуул өгөх эрхээр одоо хангасан байгаа. 2012 онд батлагдсан сонгуулийн одоо хуулийн дагуу одоо анх удаага монголчууд түрүү жил 2012 оны улсын хурлын сонгуул саналаа өгсөн. За энэ жил анх удаа ерөнхийлөгчийн сонгуул гадаад суугаа монголчууднаас саналаа өгч байна. Яагаад гадаад байгаа монголчууд саналаа өгөх ёстой вэ гэдэг дээр зарим хүмүүс янз бүрийн байр суурьтай байдаг. Өнөөдөр 108 мянган монголчууд гадаадад одоо хүн амын тоолохоор бол 2010 оны хүн амын тоолохоор бол 108 мянган монголчууд гадаад амьдарч байгаа нь бол албан тоогоор гарсан байгаа. За энэ эргээ ингээ харах юм бол одоо айл үр бүрээс нэгээс хоёр хүн гадаад амьдарч байна гэсэн. Монголын 100 хүн дотмын нэг нь Америкийн нэгдсэн улс өнөөдөр амьдарч байна. 30 мянган хүн. Монголын 100 хүн дотмын нэг нь өнөөдөр бүгднээ Солонгос улсад амьдарч байна. Энэ улсууд бол нийгмийн маш эдийн засгийн идэвхтэй хүмүүс байдаг. Жилд 150-200 сая долларыг Монголын эдийн засагт одоо хувь нэмрээ оруулж бэлэн мөнгөөр ар гэрлүүгээ шилжүүлж идэг ийм хүмүүс байгаа. За энэ жилийн сонгуульд бол 6494 иргэн одоо гадаадын 39 дипломат төлөөлөгчийн гадар бүртгүүлсэн байгаа. За энэ бол чамлахаар тоо биш. Цаашдаа энэ гадаад суу монголчуудын саналыг авах үйл ажиллагааг улам идэвхжүүлж илүү хялбаршуулах үүднээс бол бусад одоо улс оронд хэрэглэгддэг практик туршлагыг бол нэвтрүүлэх шаардлагатай гэж бид үзэж байгаа. Энэ нь бол одоо интернетээр санал авах, бас шуудангаар санал авах ийм боломжуудыг бол одоо 2016 оны улсын хурлын сонгуулиар хэрэгжүүлэх болцоотой юм а гэж бид үзэж байгаа. За баярлалаа.